За, сайн байцгаана уу манайхаа. Land Cruiser 200 4000 cc 4608 cc хөдөлгүүртэй машинд EK2 төхөөрөмжийг суурилуулах зааврыг та бүхэнд харуулах гэж байна. За, энэ суурилуулахад бол маш энгийн. Land Cruiser 300 4.0-той 300-тай бол адилхан гадна талынх нь гэрийг нь аваад хойноос ирсэн мөн адилхан хоёр түрэг байгаа. Хойд талынх нь бол буцах нь, урд талынх нь бол очих нь. За, хийгээрэй. За, хойд талынх нь түрүүпийг нь сугалцсан байгаа. Урд талынх нь түрүүпийг сугалцсан байгаа. Одоо урд талынх нь түрүүпийг нь аваад, за, энэ ингээд холбоод өгчнө гэсэн үг. За, тэгээд энэ air conditioning түрүүпэн дээр одоо гурван талаас нь zip tie эхэлж өгсөн. Холбох ажиллагаа бол дууснаа гэж ойлгож болох нэ. Баярлалаа.